Ороймдрыг үзэгчтэй Улаанбаатарт 20 цаг болсон байна. Бид та бүхэндээ цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрөөр хүрэхэд бэлэн болоод байна. Мэдээний ихэнд өнөөдөр үзүүлэх зарим мэдээний товчтой танилцсан. Ашигт малтмалын тухай хуульд нэмэлт өөрчлөлт орууллаа. Монгол улсын ерөнхийлөгч Баттулга хатар газар эзэмшсэний 60 жилийн тохиолдуулан тус албарт ажил хөдөлмөрөөр манлайлагчдад төрийн дээд цол одон медаль хүртээлээ. Олон улсын хөтөлбөртэй гих 10 сургуулийн 6 тус хөтөлбөр хэрэгжүүлэх эрхгүй байжээ. Хор тавдраар өдөрт 10 гаруй хүн нас барж байна. Израиль улс эвслийн засгийн газар байгуулж чадаагүй учраас давтан сонгуул явуулна. Эдгээр болон бус мэдээллийг өнөөдрийн цагийн үр дээр бид үзүүлэхээр бэлтгэж байна. Тэгэхээр улсын хурлд төсөв баталсан хэдий ч эх жил орлогоос 1.3 их найд төгрөг дутах эрсдэл үүсэт байсан. Энэ эрсдлийг хааж 2020 онд төсөвт 1.3 их найд төгрөг ашигт малтмалын нөөц ашигласны төлбөрөөс орж ирэх хууль хэрэгжсэн орчныг улсын хурл бүрдүүллээ. Өнөөдөр чуулганы нэгдсэн хуралдаанаар ашигт малтмалын тухай хуульд нэмэлт өөрчлөлт орууллаа. Үндсэн хуулийн цэцгийн 10 дугаар сарын 30-ны өдрийн шийдвэрээр ашигт малтмалын тухай хуулийн зарим заалт хүчингүй болсон. Шалтгаан нь ашигт малтмалын нөөц ашигласны төлбөрийг давхардуулж авахар байна гэдэг асуудал байсан юм. Цэцгийн шийдвэрээр ашигт малтмалын нөөц ашигласны төлбөрийг худалдаар ачуулсан, ашигласан бүх төрлийн ашигт малтмалын борлуулалтын үнэлгээнээс тооцож улсын төсөв төлнө гэсэн заалт болон бусад холбогдох заалт хүчингүй болсон юм а. Ингээд дараах өөрчлөлтийг оруулсан байна. Ачуулсан, экспортод гаргасан ийм төрөл болгоноос нь тухайн экспортлж байгаа компани яг ямар төрлөөр нь гаргаж байгаа тэрнээс нь авна. 47-гийн 7-доор нь давхардуулж авахгүй. Суутгах тоосноо гэдээ маш тодорхой заасан. Үндсэн хуулийн цэцгийн шийдвэр гарснаас хойш ашигт малтмалын нөөц ашигласны төлбөрийг хэн төлөх, төлбөрийн хувь хэмжээ, улсын төсөв төвлөрөх асуудал хязгаарлагдаж өдөртөө Монгол улс 4.6 тэрбум төгрөг авч чадахгүй үлдэж байсан. 11-р сарын 15-ны байдлаар гэхэд 69.9 тэрбум төгрөг төсөвт ороогүй байсан байна. Энэ бүхнийг нөхөж авах боломжтой болсон байна. Дээр нь 10 сарын 30-наас өнөөдөр 11 сарын 22-нд хүртэлх хугацаанд алдагдсан амнаатын татвар байгаа. Энийгээ нөхөж авах хуулийн заалтыг оруулж ирж баталж өглөө. Манай улсын экспортын дийлэнх хувь нь уулуурхайн түүхийн эдээс хамааралтай. Гэтэл нийт татварын орлогын 24% нь ашигт малтмалын нөөц ашигласны төлбөрөөс орж ирдэг байна. Тиймээс цаашдаа татварын бүтэц эдийн засгийн хамаарлыг эргэн харах хэрэгтэй гэдгийг гишүүд хэлж байсан юм а. Өчигдөр улсын хурлын чуулганы хуралдаанаар Монгол банкны ерөнхийлөгч Баяр Цайхан болоод санхүүгийн зохицуулах хорооны дарга Даваа Сүрэн нарыг өөрсдийнх нь хүсэлтээр чөлөөлсөн. Тэгвэл өнөөдөр тэдний оронд ажиллах шинэ удирдлагуудыг томиллоо. Ингэхдээ төрийн албаны шатлан дэвжих зарчмын дагуу дээрх хоёр байгууллагын удирдлагын багт ажиллаж байсан эрхмүүдийг томилох саналыг улсын хурлын дарга оруулж ирсэн юм а. Ингээд Монгол банкны ерөнхийлөгчөөр Даваа Сүрэн санхүүгийн зохицуулах хорооны даргаар Баяр Цайханыг томиллоо. Монгол банкны ерөнхийлөгчөөр томилогдсон лав сүрэн салбартаа мэрэгжсэн мэрэгжилтэн гэдгийг онцолж байна. Эдийн засагч мэрэгжилтэд тэрээр 1994 оноос хойш олон жил Монгол банкнд ажиллаж ирсэн. Анх Монгол банкны мөнгө зээлийн бодлогын газарт эдийн засагч, ахлах эдийн засагч, хяналт шалгалтын газрын захирал, Монгол банкны бүртгэл, тооцоо, мэдээллийн технологийн газрын захирал, мөн банкны сургалтын төвийн захирал, сүүлийн 3 жил тус банкны дид ерөнхийлөгчөөр ажиллаж ирсэн. Цаашид зээлийн хүүг буулгах 2020 онд багтаж олон улсын байгууллагын саарл жагсаалтаас гарахад анхаарах ёстой гишүүд хэлж байсан юм. Банкны ерөнхийлөгч бүх иргэд зээлийн барьцаанд орсон байгаа. Нэг ёсондоо бол банкны салбар өөрсдөө баяжаад тэгээд аж ахуйн нэгж иргэд бол ядуурсан байна. Энийг яах вэ? Тэгээ стратегийн хүрээнд бол ямар ч байсан бодлогын зардлыг нь бууруулах, мөн зээл олгож байгаа тэр процессыг яаж зардал багтаа болгох вэ? Мөн энэ банкны бүтээгдэхүүн үйлчилгээнд дээр байдаг тэр дэд бүтцүүдийг сайжруулах замаар зардлыг хэрхэн бууруулах талаар бол томоохон ажлуудыг хийхээр төлөвлөсөн байгаа болохоор ерөнхийдөө дараа жилүүдэд бол энэ зээлийн хүү бол улам цаашаа эрчимтэй буурна гэж Монгол банкны зүгээс бол харж байгаа. Энэ капитал банктай холбоотойгоор нийгмийн даатгалын сангийн чөлөөтүүлэлт байршиж исэн 105 тэрбум төгрөг авч чадахгүй байна. Нэгэнт бид Монгол банкнаас гаргасан банкны зохистой харьцааны үзүүлэлтүүдийг харгалзаж өгч байсан. Нийгмийн даатгалын сангийн хөрөнгийг энэ даатгуулагчдын хөрөнгийг эрсдэлгүй болгох, ойрын хугацаанд барагдуулах арга хэмжээ авах талаар маш сайн засгийн газартай холбоосон яамттай хамтарч ажиллажээ. Монгол улс саарл жагсаалтанд орсон. Энэ асуудлыг шийдвэрлэхийн тулд нэгдүгээр яаралтай төлөвлөгөө хөтөлбөрөө гаргаад энэ бол ганцхан Монгол банкны ажил биш. Энэ бол Монгол улсын их хурал, Монгол улсын засгийн газар, Монгол банкны хамтран хийх цогц бодлого арга хэмжээ байгаа баха гэж бодож байгаа.
одоо нэмэгдүүлэх тал дээр эдийн засгийн дархлаагаа бий болгох чиглэлээр сайжруулах чиглэлээр илүү их одоо ажил хийх хэрэгтэй байна гэж. Харин санхүүгийн зохицуулах хорооны дараагаар сүүлийн 3 жил тус хорооны орон тооны гишүүн дэд дараагаар ажиллаж байсан баяр сайхныг томиллоо. Тэрээр ажлын гараагаа 1997-онд сангийн яамны мэрэгжилтнээс эхлүүлж байжээ. Эдийн засгийн байнгын хороонд, өргөдлийн байнгын хороон дээр энэ банк бус санхүүгийн байгууллагатай холбоотой, хадгалам зээлийн хуршаатай холбоотой иргэдийг хохироосон маш их хэрэгүүд гараад энэ нь өөрөө шүүхтэр гацчихдаг. Энэ чиглэлийн хууль тогтоомжийг одоо боловсруулад эдийн засгийн байнгын хороон дээр цаг алдалгүй оруулж ирэх гээд том ажлууд таныг хүлээж байна. Тэгээ ер нь биднээсийн зүгээс бол одоо энэ гүйцэтгэл суурилсан хяналт шалгалт биш, эрсдэл суурилсан хяналт шалгалтын тогтолцоонд шилжихийн үйл явц бол явж байгаа. Олон улс донорын байгууллагууд бол биднээс энийг шаардж байгаа. Санхүүгийн зохицуулах хорооны хувьд бол хууль санаачлах эрх бүхий этгээд биш учраас сангийн яам, засгийн газар, их хурлын гишүүдтэй бол хамтарч ажиллана гэсэн юм төлөвлөгөөтэй байгаа. Манай санхүүгийн зах зээлийн хяналт шалгалтууд үнэхээр муу байгаа. Энэ бол зөвхөн одоо тэр тэнд байгаа хэдэн хяналт шалгагчаас хамаарат байгаа юм биш. Ер нь энэ санхүүгийн зах зээл дээр тавьж байгаа хяналт зохицуулалтын бодлого маань нэгдсэн байх уу, ингээд тустай байх уу гэдэг юм а одоо эргэж харахгүй болохгүй болсон. Монгол улс мөнгө угаахтай тэмцэх санхүүгийн арга хэмжээ авах олон улсын байгууллага ФАТФ-ийн саарал жигсаалтанд орсон. Энэ асуудлыг шийдвэрлэх чиглэлд Монгол банк болон санхүүгийн зохицуулах хорооны өмнөх удирдлага хангалттай ажиллаагүй гэдэг шалтгааны улмаас ийхүү хоёр байгууллагын удирдлагыг улсын хурал солилоо. Монголчууд атар газар эзэмшиж газар тариалангийн шинжлэх ухаанчаар хөгжүүлж ирснээр бид хүнсний аюулгүй байдлын нэг баталгаа болсон Улаанбуудаа төмсөөн дотоод осон бүрэн хангадаг болсон. Энэ үйлсэд хөдөлмөр зүтгэл залуу насаа зориулсан эрхмүүдийг Монгол улсын ерөнхийлөгч Баттулга зарилга гаргаж төрийн дээд цол одон медалаар шагналаа. Энэ өдөр газар тариалангийн салбараа шинэхэн хөдөлмөрийн баатран үлгийдэн авч байна. Идэр залуу насаа газар тариалангийн салбарт зориулж өдгөөж энэ салбартаа ажиллаж хүн амыг эрүүл экологийн цэвэр хүнсээр хангаж яваа Сэлэн аймгийн Ерөө сумын их шинжтэй компани захирал Монгол улсын гавьяат механикжуулагч Сандгийн Гамболдод Монгол улсын хөдөлмөрийн баатар цол хүртээж хөдөлмөрийн баатрын алтан соёмb Сүхбаатарын одонгоор шагналаа. Газар тариалангийн салбарт ажиллахсад өндөө яг нэг бизнес хөөж мөнгө ашиг олохын төлөө биш. Яг буянтай энэ хүнс хүтэйхэн цаахан үйлстэй сэтгэл зүрхөө зориулсан салбар маань үнэхээр хөгжлөхөө тодорхой үеийг туулаад энэ 60 дахь жилд дэлхийн жишгт хүрсэн ийм амжилттай явж байна. Газар тариалан бол ургадаг алт. Энэ алтыг тарьж ургуулж хүн амаа эрүүл хүнсээр хангах үйлсэд өнөөдөр хөдөлмөр зүтгэлээ зориулж байгаа Хинтээ аймгийн Бэндэр сумын амжилт компани захирал Аюур зан, Улс аймгийн Баруун Түрүүн сумын сангийн аж ахуйн Ахмад ажилтан Даваал Хүмб, Орхон аймгийн Улаан толгойн сангийн аж ахуйн Ахмад ажилтан Дүгүрсүрэн, Монголын тариаланчдын үндэсний хорооны Өвөрхангай аймгийн салбарын тэргүүн Лавг бод, Дэвшил Тэрээд компани ерөнхий захирал Мөнхбаатар, Сэлэн аймгийн Бүрэн тал компани захирал Нямжав, мөн Бооцын тариа компани зөвлөг Санж Сүрэн, Завхан аймгийн Улаастай сумын Ахмад тариаланч Цэрнар Монгол улсын гавьяат агрономч боллоо. Хүн одоо өөрийн эзэмшсэн мэргэжилдээ эзэн болж ингэж явах юм бол ийм амжилтанд хүрдэм байна. Ийм сайхан болд юм байна гэдгийг одоо өөрийн одоо биеэрээ мэдэрлээ. Миний мэргэжил бол агрономч мэргэжил хаанч байхгүй ийм сайхан мэргэжил дэлхийч байхгүй мэргэжлээ. Би бахархаж явдаг. Мөн гавьяат механикжуулагч золоор Сэлэн аймгийн Зүүн хараагийн сангийн аж ахуйн Ахмад ажилтан Сүхбаатар, 3 борхууд компани трактор комбайнч Хүрэл төмөр, Хинтээ аймгийн Идэр онон компани захирал Оюун Жаргал нарыг шагналаа. Ингээ төрхтөө болвол Зүүн хараагийн сангийн аж ахуйн мөр тэрэний баргээд ингээ төрсө хөөгд юм бинтэй. Одоо том талбайтай том сангийн аж ахуйнууд бол үнэнхүү одоо улс их орнд олон тоннууд авах жилдээ байдаг чинь 350-400 мянган тоннууд авдаг. Тэрний ихэнх нь бол одоо энэ том техникүүд нугалж байгаа. Газар тариалангийн салбарт өөрийн оюунаа зориулж Монголын радиогийн ургацын далай нэвтрүүлэг, ургадаг алт цуврал бүтээл гаргаж энэ салбарт хүлээн зөвшөөрөгдсөн сэтгүүлч бол Лханагийн Мөнхтөр. Түүний хөдөлмөрийг үнэлж өнөөдөр Монгол улсын соёлын гавьяат зүтгэлтэн цол хүртээлээ. 25 жил Монголын радиогийн ургацын далай гэдэг өндөр усгатай сайхан нэвтрүүлгийг хөтөлсөн явдал Монголын тариаланчид газар тариалангийн үйлдвэрлэгчдийн одоо их ажлыг олон түмэнд хүргэсэн нэг гүүр юм да. Монголын газар тариалан, Монголын сэтгүүл зүйд ургадаг алт гэдэг үгийг би зөөж авчирч нутагшуулсан одоо сайхан ургаж байгаа юм байна гэдгийг өнөөдөр ойлгож байна. Үндэсний аюулгүй байдлын үзэл баримтал
хүнсний хангавч, найдвартай, хангалттай, эрүүл аюулгүй байхыг чухалчлан үздэг билээ. Улс орны хүнсний аюулгүй байдлыг хангах ард иргэдийг дотоодын хүнсний бүтээгдэхүүнээр хангахад тариаламжтын үүрэг маш чухал билээ. Мөнх тэнгэрийн хүчин дор ургац маань ариун байж зон олон эрүү саруул аж төрөх болтугай. Мөн энэ өдөр хөдөө аж ахуйн гавьяат ажилтан цолыг Төв аймгийн Атрын сангийн аж ахуйн ахмад ажилтанд хамжид хүртлээ. Салбартаа олон жил үр бүтээлтэй ажиллаж Өхөн амыг эрүүл хүнсээр хангахад одоо ч зүтгэж яваа газар тариалангийн салбарын эрхмүүд энэ өдөр хөдөлмөрийн гавьяаны улаан түгийн одон, алтан гац одон, хөдөлмөрийн хүндэт медалаар шагнуулсан. Бэм сүрэнгийн сандаг дөрж Монгол улсад атар газар эзэмшиж газар тариалан хөгжүүлж эхэлсний 60 жилийн тохиож байна. Энэ хүрээнд өнөөдөр Атрын 60 жил хүндэтгэлийн ёслол боллоо. Монгол улсын ерөнхий сайд хүрэлцэх хэлэхдээ засгийн газар хүнс экспортлогч улс болох зорилтыг дэвшүүлэн ажиллаж байна гэсэн юм. Манай улсад 1923 онд Богдын сан нэртэй анхны газар тариалангийн сангийн аж ахуй байгуулагдаж байсан төвхтэй. Энэ цагаас хойш газар тариалангийн шан татаж улс их орноо хүнсээр хангах эхлэл бий болсон. Атрын 1, 2, 3 дугаар аянд зарласнаар дотоодын үр тариа хүнсний ногооны хэрэгцээгээ бүрэн хангаж экспортод гаргаж байсан үе саяхан. Одоо ч дотоодынхоо хүнсний ногооны хэрэгцээг ханган ажиллаж байна. Дөнгөж одоо нэг дайны дараа одоо болж ирсэн асуудал байхгүй юу. Тэгээд одоо зөвлөлт толгой тус тэр үеийн энэ улсаас чинь техник тусалцаа маш ховор ирдэг. Дандаа хуучин тоног төхөөрөмжтэй. Тэгээд хуучин тоног төхөөрөмжийн хөөртнөд хүчээр засан сэлбэж тэгээд газар тариалангийнхаа ажлыг явагдуулж байсан. Эрчимчин газар тариалан гэдгийг өнөөдөр одоо яг мөрийн хөтөлбөрөөр тодорхойлж гараагүй ч гэсэн миний хувьд юу бодогдож байна вэ гэхээр ослогоотой газар тариалан тэр нь үргэлжтэй болсон хор бараа тагшрээд сайхан ургана гэдэг бол мэдээж хэрэг бэлчээрэн сайхан болно гэсэн. Хамгийн сайхан зүйл нь хүний хоол хүнс бэлтгэхтэй. Хүний хоол бэлтэн гэдэг бол одоо хамгийн буянтай сайн ажил. За энэ жил бол одоо бороо хор бага байсан. Гэхдээ яах вэ? Боломжийн одоо байсан. Ер нь л урагшаас ургац гэдэг нь шүү дээ. Тэгэхээр урагшаа сайн байвал ургац сайн байна л гэсэн үг. Атрын 2 дугаар аянаар 12 сангийн аж ахуй шинээр байгуулж байсан. Мөн 250 мянган га газар нэмж хаглан 560-аас 670 мянган гад үр тариа тариалсан юм а. Нэгэн жарны төвгийг бүтээлдсэн газар тариалангийн салбарын дараагийн шинэ жарантайгаа золгож Атрын 4 дугаар аяныг эхлүүлэх хүсэлтэй байгаагаа хэлсэн. Салбарын яамны зүгээс ч энэ чиглэлд анхаарч ажиллахаа илэрхийллээ. Тариалангийн салбарт дэвшүүлсэн бодлого зорилтоо Монгол улсад тариалан эрхлэх систем баримт бичгтээ тодорхойллоо. Цаашдаа энэхүү бодлого зорилтыг ажлын шугамар илүү наривчлан боловсруулж, дунд урт хугацааны төлөвлөгөө, хөтөлбөр, аян болгон баталгаажуулан хэрэгжүүлэх болно. Зарим улс орн ихээхэн хүнсний хомсдолтой байгаа бол Монгол улс айл өрхийнхөө мах гурал төмс зэрэг нэн тэргүүний хэрэгцээ хүнснийхээ дийлэнх хувийг үндэсний үйлдвэрлэлийн бүтээгдэхүүнээр хангаж байгаа нь малчид тариаланчид, ногоочид та бүхний өрнөн хөтөлбөрийн үр дүн юм а. Хөдөө аж ахуйн үйлдвэрлэл эрхлэгчид дэлхийн өсөн нэмэгдэж байгаа хүн амыг эрүүл аюулгүй хүнсээр хангах үүргийг хүлээдэг. Цаашид газар тариалан эгчнөсөн мал аж ахуйтай хослуулан эрхлэх, таримл ургамлын үр сорт техник технологийн шинжилтийг өргөжлүүлнэ гэдгийг Монгол Улсын засгийн газраас хэрэгжүүлэхээ мэдгдсэн юм а. Манай улсын бэлчээрийн дац өнгөрсөн онтой харьцуулахад 25 сая толгоогоор нэмэгдээд байна. Мөн бэлчээрийн ургамлын ургалт нийт нутгийн 70 гаруй хувьд нь таар байгаа гэсэн үнэлгээг улс цагуур орчны шинжилгээний газраас гаргасан байна. Улсын хурлын чуулганы өнөөдрийн үдээс хойших нэгдсэн хуралдаанаар гишүүн Бат Эрдэнэс Монгол улсын ерөнхий сайдад хандан бэлчээрийн талхагдал, цөлжилт, ой хэрийн төмөртэй тэмцэх чиглэлээр хэрэгжүүлж байгаа ажлын талаар тавьсан асуулган хариуг сонссон байна. Бэлчээрийн дороотлолд нөлөөлөж байгаа үлийн цагаан огт нь устгах, мал сүргийн бүтцийг сайжруулах, бэлчээр ашиглалтын хууль эрхсэн орчныг сайжруулахад анхаарах хэрэгтэй байгааг гишүүд хүндсэн юм а. За ер нь хөдөө аж ахуйн яам сая асуулгын хариултанд тун хангалтгүй хариуллаа шүү. Гишүүдийн тавьсан асуултанд бүрэн биш хариулж байна. Тэгээд дандаа судалж байна, бодож байна, дүгнэж байна гэж хэлэх юм. Тэр үлийн цагаан огтонтой бэлчээр талхагдаад байна. Тэр өврөнга, баяа хонгор, говьлтай ерөөсөө энэ огтондоо өдөгдчихэд байгаа шүү. Бэлчээр ямар болчиход байгаа вэ? Энэ бэлчээр талхагдаад байгаа юм чи малын тоо толгоогоо зөөрүүлж үр ашигтай болох мал махны экспорт ярихаар бас нэг өөр юм ярьдаг. Тэр Бат Эрдэнэ шүүний хэлээд байгаа тэр цаг хүлээлгэж орж ирдэг. Энэ 4 сар тавьсан асуулгын хариуг одоо 7 сарын дараа хойшлуусаар гад өнөөдөр сонсохдоо
өдөр судрын өнөөдөр тоглохдоо давхардуулаад ингээ хариуцлахгүй хандж байгаа юм байна шүү. Тэгээ бэлчээрийн хууль яриад байгаа юм, хизээж батлагдах юм, хизээж өргөн баригдах юм. Ингэж хөдөө аж ахуйн хариуцлахгүй ажлууд энэ мал аж ахуйн талаар баримлж байгаа бодлого чинь явахгүй шүү. Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн нийт гишүүдийн хуралдаанаар од баярыг үндсэн хуулийн цэцгийн даргын албан тушаалаас нь чөлөөлөх шийдвэр гаргалаа. Од баяр өөрийн хүсэлтээр даргын албан тушаалаас нь чөлөөлөх хүсэлт гаргасан. Тиймээс Монгол улсын үндсэн хуулийн цэцгийн тухай хуулийн 6 дугаар зүйлийн 6 дахь хэсгийг үндэслэн үндсэн хуулийн цэцгийн гишүүн Чимбат хуралдааныг удирдах түүний хүсэлтийг хэлэлцсэн юм а. Дараагийн мэдээллийг танилцуулъя. Тэгэхээр хорд хавдрын өвчлөлийг бууруулж, эмчилж, эдгэрэх нэг боломж нь эрт илрүүлэг гэж эмч мэргэжилтнүүд хэлж байгаа юм. Эх оноос 21 аймгийн эрүүл мэндийн төв эрт илрүүлэхийн тусгай тасагтай болох юм. Хавдар судлаач эмч нарын 14 удаагийн чуулганаар энэ асуудлыг хэлэлцсэн байна. Хавдартай иргэдийн дийлэнх нь хожуу шатандаа амьлагт ирдэг, гэтэл эрт онцлуулж чадвал нийт хавдрын 90%-ийг бүрэн эмчлэх боломжтой юм а. Өнөөдрийн байдлаар хавдар судлалын үндэсний төвд 7 хоногт 500 гаруй хүн ирж үзлэг шинжилгээ хийлгэж байна. Тэдний 5-аас 7 нь элэг шилжүүлэн суулгах шаардлагатай байдаг байна. Эрүүл мэндийн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулж хорд хавдрыг эрт илрүүлдэг болох энэ эрт илрүүлэх үйлчлэгийг улсын төсвөр даах гэсэн энэ хуулийн өөрчлөлт нь одоогийн их хурлын гишүүд дэмжиж баталсан явдал бол хорд хавдрын эмчилгээг шин шатанд аваачихад чухал үр гүйцэтгэв. Монгол улсад хөх умаа хүзүү элэгний хорт хавдрын эрт илрүүлгийн хөтөлбөр хэрэгжиж эхэлсэн. Энэ хөтөлбөрийн үр дүнд хорт хавдрын 3/1-ийг эрт илрүүлж хавдраар өвдсөн иргэдийн амьдрах хугацааг уртасгаж байна. Миний нарийнсан мэрэгжил болох тэр улаан хоол одоодны мэрэгжилтэй. Тэр зөвхөн одоодны хоол 6,000 орчим хийгдсэн явж байгаа. Нэмд бас эмч сангийн анхны шагналыг бол бас хүнтэй шагналыг хүрч явсанд бас туйлын их баяртай байна. Монгол улсад умаан хүзүүний хорт хавдар их байна. Тиймээс олон улсын хавдар судлалын төв 17 улсыг сонгон хавдрын өвчлөлийг бууруулах тодорхой ажил хийх болно. Үр дүнтэй сайн гарвал өөр улс оронд жишг болгон нэвтрүүлэх юм а. Элэг бүтэн Монгол хөтөлбөрийн хүрээнд иргэдийн элэгний вирустэй эсхийг үн төлбөргүй шинжилүүлж байна. Цаашид 21 аймаг 9 дүүрэгт хавдрыг эрт илрүүлэх тусгай тасагтай болох юм байна. За энэ боломжийг ашиглан иргэд эрт илрүүлэх шинжилгээнд орсноор хавдрын өвчлөл буурах боломжтой гэж эмч мэргэжилтнүүд үзэж байна. Хөтөлбөр зочны ярилцлагаар үргэлжлэн та бүхэнд хүрч байна. Өнөөдөр улсын төсөвтэй холбоотой асуудлаар улсын хурлын гишүүн Гарамжавтай манай сэтгүүлч Үүлэн Солонго ярилцахад бэлэн болсон байна. Үзэгчдээ цагийн үр зочны ярилцлагаар та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Тэгэхээр улсын төсөвтэй холбогдуулаад та бүхэндээ бид эх жил зарим иргэний тэтгэврийг 50,000 төгрөгөөр нэмэх болсонтой холбоотой мэдээллээр улсын хурлын гишүүн Гарамжаваас тодруулга авах гэж байна. За эмэгтэй гишүүд санаачлаад зарим иргэний тэтгэврийг нэмэх боломжийг бүрдүүллээ. Тэгэхээр эх жил хичнээн иргэний тэтгэврийг хэрхэн нэмж байгаа вэ? Энэ дээр та мэдээлэл өгөөч. За 1990 онд хөнгөлтэй нөхцлөөр наснаас эрт өндөр настай тэтгэврт гарсан олон мянган иргэд байдаг. Ер нь 91 оны байдлаар Монгол улсад 288 мянган иргэн өндөр насны тэтгэврт байснаас 133 мянган ямар нэгэн хэлбэрээр хөнгөлтэй тэтгэврт байдаг. Тэгээ энэс 83 мянган орчим эмэгтэйчүүд байсан. Тэгээд тэрнээс бол 44 мянган 87 оны байдлаар бас нөхөн холборт хамрагдаж өндөр насныхаа тэтгэврт 2017 жинхэнэ насанда хүрж ирсэн байна. Тэгээд тэдгээр иргэдээс нэг 21,800 иргэд үлдсэн ба. Тэгэхээр эдгээр иргэд маань тэтгэврээ 50,000 төгрөгөөр нэмүүлэх бидний санаачилсан хуулийн дагуу ийм боломж нэгдэж байгаа. 2020 оны 1 сарын 1-ээс эхлээд эдгээр иргэд маань тэтгэвэр тэмж хүн болгон дээр 50,000 төгрөг нэмэгдэж болгодон цаашдаа ингээд тэтгэврийн нэмэгдлийн дагуу өснө нэмэгдээд байна. Тэгэхээр тэтгэвэр нь хэдийн хэмжээ 50,000 төгрөгөөр нэмэгдснээр хэр хэмжээнд хүрэх бол ер нь бол энэ дундаж түвшинд авчирья гэдэг асуудлыг гишүүд хөндөж байсан. Тэгж байгаа. Ер нь эдгээр иргэд маань урд нь 280-аас 330
мянган төгрөг ингээд тэтгэврийн дундаж хэмжээнээс доогоор аваад ирсэн байна. Тэгэхээр өнөөдөр энэ нэмэгдснээс бас тодорхой хэмжээгээр өнөөдөр нийгмийн тэтгэврийн дундаж тооцоолоор авахд 374 мянга байгаа л да энэ рүү бол төгсөж очих ийм бодлогоор хийсэн байна. Төсөвт эх жил хэдэн төгрөг солгосон? Улсын төсөвт эх жил 12.8 тэрбум төгрөгийг тусгасан байна. За дараагийн асуудал бол нийгмийн даатгалын шимтгэлийг олон нийт бол эсэргүүцэж байгаа. Цаашдаа ингээд нэмээд ачааны хүндийг ард иргэд аж ахуйн нэгжүүдэд өөрүүлээд байна гэж нэлээд гомдлыг бол илэрхийлж байгаа шүү дээ. Цаашдаа энэ нийгмийн даатгалын шимтгэлийг энэ тогтолцоогоор явах юм уу? Эсвэл өөр шинжилэлт хийх хэрэгтэй юу? Энэ дээр та хууль санаачлагчдын хувьд ямар байр суурь байгаа вэ? За ер нь энэ нийгмийн даатгалын шимтгэлийг нэмэх болсон үндсэл нь бол 2016 онд Монгол Улсын эдийн засаг маш хүндрэлд орсон байсан. Гадаад валютын маань нөөц хасах руугаа орчихсон. Улс ахмаар маань эдийн засгийн дефолтод орсон юм байсан учраас манай улс олон улсын валютын сангийн өргөцсөн хөтөлбөрт хамрагдсан байгаа шүү дээ. Тэгэхээр тэдний зөвлөгөөгөөр ямар нэг хэмжээгээр татвар хураамжуудыг нэмэгдэх юм зөвлөмж өгсөн байна л да. Тэгээ энэний дагуу бас нэмэгдэх тэтгэврийн хэмжээнд нийгмийн даатгалын шимтгэл үлдсэн. Ер нь 7 төрлийн татварыг нэмэгдүүлэх засгийн газраас оруулж ирснээс энэс бол зөвшөөрөгдөөгүй тэр татварууд. Тэгээ харин нийгмийн даатгалын нэмэгдэл бол үлдсэн. Энэ нь бол хувь хүн бүрээс 2.5%, ажил олгогч аж ахуйн нэгждээс 2.5%, нийлээд одоо 5% нийгмийн даатгалын шимтгэл нэмэгдэхээр төлөвлөгдсөн хууль батлагдсан байдаг. Тэгэхээр энийг одоо бодоход эргээд бодоход бас л бид нар тухайн үед өндөр татвар дээр нь ярьж байгаа хүн амын орлогын албан татвар, бусад одоо татвар дээр ярьж байгаад энэ нийгмийн даатгалын шимтгэлийг бас ярихыг орхитуулсан байна лээ. Одоо энийг бас үзэхэд бол нийгмийн даатгалын шимтгэл бол ард иргэд дээр бол аж ахуйн нэгждэр маш их хүндрэлтэй тусаад байгаа. Тэгэхээр нийгмийн даатгалын шимтгэлийг бас бусад улс орнуудын туршлагаар харахад өөр олон одоо сонгох боломжууд байдаг. Ямар хэлбэрээр авах юм, ил тод яаж байлгах юм. Жишээлбэл одоо цаашдаа одоо манай хөтөлбөр нийгмийн хамгааллын яам бол бас энэ дэр нэлээ бодлоготой байх шиг байна. Нийгмийн даатгалын сан маань өөрөө бас улсаас 200 гаруй тэрбум төгрөгөөр одоо бас татаас авч явж байна. За мөн одоо нийгмийн даатгалын шимтгэлд хамрагддаггүй иргэдээ бас одоо тэтгэвэр тэтгэмж олгож гин гэдгээс ахуулаад өнгөрсөн онд гэтэл нийгмийн даатгалын санд улсын төсвөөс 600 гаруй тэрбум төгрөг нэмж өгсөн байж нэг юм болж байгаа. Тэгэхээр энэ төр өөр дээр ийм их ачаа төвлөрүүлээд өгч чадахгүй байдалд орж штэ тийм ээ. Тэгэхээр энийг бол арай ондоо хэлбэрээр зохицуулах юм бодлогод байдаг л да. Жишээлбэл одоо хувийн даатгалын сан байна. Эсвэл нийгмийн даатгалын суур сан гэж явж болно. Мөн цалингийн одоо янз янзын зөрүүтэй салингуудын зөрүүнээс өссөн сан байж болно. Ийм янз янзын өөрийн санаачлагаар өгөх тийм даатгалын санч байж болох юм байна. Энэ хэлбэрүүдийг бол цаашдаа сонгож авах чиглэл бодлогыг баримтлах хэрэгтэй гэж бодож байна. За сүүлийн асуулт оюутлоготой холбогдож байгаа. Тэгэхээр улсын хурал бол одоо хэд хэдэн асуудлыг тусгасан Монголын эрх ашиг оюутлогоо дээр одоо хамгаалах чиглэлээр тогтоол гаргаж улс засгийн газартаас үүрэг чиглэл өглөө л дөө. Тэгэхээр та энэ дээр одоо хэр үр дүн ахиц дэвшил гарна гэж харж байгаа бол ямар ч байсан улсын хурлаас 2 удаагийн ажлын хэсэг гарч ажиллаа. Эхнийх нь бол тэрвэр тав гишүүнээр ажилласан ажлын хэсэг маш хариуцлагатай удаан ажиллаж сайн дүгнэлт гаргасан. Үндсэндээ оюутлогын үйл ажиллагаанд бүх наривчлан дүгнэлт гаргасан байна. За улсын хурлын сүүлчийн ажлын хэсэг бол ер нь улсын засгийн газар чиглэл өгөх тогтоолыг бид нэр боловсруулсан байгаа. Тэрэн дээрээ бол Монгол улсын эрх ашигыг хангуулах тухай энэ нэрнээсээ аваад одоо утга санаа нь тодорхой байгаа. Энэ оюутлогын үйл ажиллагаа байгуулагдсанаас хойш бол гэрээ хэлсэн нь бас Монгол улсын эрх ашигыг хангаагүй хийгдсэн. Өнөөдрийг болтол одоо Монгол улсад хохиролтой алдагдaltaй юм гэрээ явж байгаа л да. Их харамсалтай байгаа. Тэгэхээр энэ оюутлогын гэрээг бол одоо харилцан тохиролцож хувь нийлүүлэгчид нь хөрөнгө оруулагчид нь ширээний ард сууж энийг одоо ухаалаг бодлогоор ингээд зохицуулаасаа гэж батсан доо улсын хурлын гишүүд засгийн газарт одоо Монгол улсынхаа эрх ашигыг хамруулах юм 7 төрлийн чиглэл бодлого өгсөн байгаа. Энэ 7-нд сүүлийн асуултаа их товч хариулаарай. Энэ хэрэгжснээр Монголын эрх ашигт хэр одоо эерэг үр дүн авчирна гэж харж байна. За бид нар ер нь эерэг үр дүн авчрах байх гэж итгэж байгаа. Тэгэхээр энэ дээр бол хөрөнгө оруулагчдын одоо ухаалаг хандлага одоо харахыг үлдлээ. Баярлалаа. За баярлалаа. Үзэгчдээ цагийн урд хөтөлбөр үргэлжилж байна. Үзэгчдээ цагийн урд мэдээллийн хөтөлбөр та бүхэнд 7 хоног бүр нэг сэдвийг онцлон авч сурвалжлагуудыг бэлтгэн хүргэдэг. Харин энэ 7 хоногт бид агаарын чанартай холбоотой асуудлаар сурвалжлага бэлтгэн хүргэх гэж байна. Өнөөдөр түүхийн нүүрсний хэрэглээтэй холбоотой асуудлыг хөндөж байна. Зарим айл өрх нийслэлийн иргэдийн эрх шиг зөрчиж түүхийн нүүрс нууцаар төлсөөр байна. Сүхбаатар дүүргийн 12 дугаар хороонд амьдардаг иргэн Хээгийн гэрийн яндангаас харавтаа байн гарч бусад айл өрхүүдээс ялгарч харагдаж байсныг иргэний гомдлын дагуу холбогдох албаны хүмүүс очиж шалгасан юм. За шалгалтаар 1 тонн орчим түүхийн нүүрсийг шахмал түлштэй хольж хэрэгдэж байгаа нь тогтогдлоо. Тухайн иргэнээс мэдүүлэг авахд бол энэ өнжүүлэлт нүүрс гэж байгаа урд онд нь
үлдэгдэл нүүрс гэдэг ингээд зойрондоо болон агуулах нөгөө амбаартай ингээд хадгалсан нүүрснүүд нөр хянал шалгалт хийхэд бол энэ айл маань өнжүүлд нүүрсээ худалдаж түлжээсэн сайжруулсан төлөвтэй хойлоод 1 тонн орчим нүүрс байна. Одоо бид нэр энийг лацтаад тухайн иргэнд маань холбогдох зөрчлийн тухай хуулийн холбогдох заалтыг үндэслэн торгуулийн арга хэмжээ авагдана. Нийслэлийн бүх хороодод агаарын чанарыг сайжруулах шуурхай штаб гарч түүхийн нүүрс хэрэглэхээс урьдчилан сэргийлж үр гүйцэтгэн ажиллаж байна. За айл өрхүүдийн ядангаас гарч байгаа утааны бохирдол болон иргэдийн мэдээллийн мөрөөр түүхийн нүүрс хэрэглэх үйлдэлийг таслан зогсоож ажиллаж байна. За манай хороо статистик дүнгээр нь бол 2038 өрхтэй 6800 хүн амтай 470 хэдэн цагаач хэрэгтэй те 78. Цагаач иргэд бол ерөөсөн жилд ингээд хавар түүхийн нүүрс жаахан өнн буунгууд ингээд нөөцөлдөг. Доор нь зойртой ийм улсууд байдаг байхгүй юу? Тэгэд ер нь бол ихэнхдээ түүхийн нүүрстэй байх гэсэн бид нэр хардлагатай байна. Бусад дүүрэг хороонд хяналт шалгалтын ажил хэрхэн хийгдэж байгааг нийслэлийн мэрэгжлийн хэлтийн газраас тодрууллаа. Дүүргүүд дээр бол нийтдээ 108 тонн түүхийн нүүрсийг бол битүүмжлээд айл өрхүүд дээр битүүмжлээд 71 зөрчлөөр 21 сая төгрөгийн торгуул ногдуулсан одоо ажиллаж байна. Олон жил яригдсан агаарын бохирдлын асуудал энэ жил шийдлээ олсон гэхэд болно гэж иргэд дүгнэж байгаа юм. За гэвч зарим хүмүүс олон нийтийн эрхшгийг зөрчиж хуваа бодож түүхийн нүүрс нууцаар түлж байгаа асуудал мэрсээр гарсаар байна. За холбогдох албаны хүмүүс үүнд анхаарлаа хандуулж өдөр шөнөгүй хяналт шалгалт тавьж ажиллаж байна. Иргэдэж энэ асуудлаар мэдээлэл өгөх боломжтой юм. Нийслэлийн хөтөлбөр эрхлэлтийн газар 5 толгой түвш компанитай хамтран шинээр 500 ажлын байр зарлалаа. Сайжруулсан түвш савлах ажил хийх сонирхолтой иргэдийг нийслэлийн хөтөлбөр эрхлэлтийн газрын цагийн ажлын биржид бүртгэх юм. Гэрээ байгуулсан иргэд нийгмийн даатгал төлөхөөс гадна 1 сая 200 мянган төгрөгийн цалин авах юм. Хамгийн гол нь цагийн хуваарийн дагуу ажиллах учраас цаг баримтлах шаардлагыг тавих юм байна. За гэрээ байгуулан ажиллах иргэд 3 дүүргийн 8 цэгээс гэртээ хамгийн ойр цэгийг сонгон ажиллах боломжтой юм байна. Тэгэхээр зарим улс оронтой харьцуулахад манай улсын иргэд маань төрийн бүртгэлтэй холбоотой үйлчилгээг орон зай цаг хугацааг үл харгалзан авдаг болсон. Цаашдаа энэ салбарт техник технологийн хөгжлийн ололт амжилтыг ашиглах гээд хийж байгаа олон ажил байгаа юм. Өнөөдөр төрийн ордонд нэг иргэн нэг бүртгэл хэлэлцүүлэхээр иргэдэд хүрэх төрийн үйлчилгээ 10 жилийн өмнөх үетэй харьцуулахад хэрхэн өөрчлөгдсөнийг танилцуулсан юм. Манай улсад салангад явж ирсэн бүртгэлийн байгууллагуудыг 10 жилийн өмнө нэгтгэж улсын бүртгэлийн ерөнхий газрыг байгуулсан. Энэ хугацаанд төр өөрт байгаа мэдээлэлээ иргэнээс нэхэхгүй бүртгэлтэй холбоотой үйлчилгээг захимжуулаад байгаа юм. 152 хороо 270 гаруй сумыг бүртгэлийн нэгдсэн сүлжээнд холбожээ. Тухайн иргэн одоо сум дээр сүлжээ байхгүй үед аймаг руу очиж бүртгэлийн үйлчилгээ авдаг байсан бол одоо төрийн үйлчилгээ иргэнд ойртоод сум дээр сумаасаа одоо иргэний бүртгэлийн лавлгаа мэдээлэл гадаад базарт иргэний үнэлт гэдэг ч юм уу бүх төрлийн үйлчилгээг авах боломж бүрдэж байгаа. Төрлийн багц зүйл шинжилгээтэй холбогдуулаад газрын тухай хууль, за кадастрын зураг газрын кадастрын тухай хуулиудаар бас өөрчлөлт орсон. Өмнө нь бол одоо иргэн газар өмчлөх шийдвэрийг жишээлбэл засаг дараагаас гаргуулад тэгээд дараа нь улсын бүртгэлийн газар дээр шүлүүлдэл хөрөнгийн өмчлөх эрхийнхээ гэрчлэгийг авдаг байсан. Иргэдийг зөвхөн газрын албан дээрээс бүх үйлчлэгийг авах боломжийг бас нээж өгсөн байна. Иргэд захимаар 23 төрлийн лавлгааг үн төлбөргүй авдаг. Мөн улсын бүртгэлийн 40 орчим үйлчилгээ лавлгааны төлбөрийг e-баримт аппликейшн ашиглан төлдөг болоод байгаамаа. Цаашдаа бид энэ e-баримт аппликейшн ашиглаад энэ бол төрийн байгууллагаас анх удаа манай байгууллага дээр хэрэгжиж байгаа үйлчилгээ байгаа. Цаашдаа e-баримт аппликейшн дээр урамшууллын цэс байдаг. Энэ хоригдлогдсон мөнгөөрөө иргэн маань гадаад паспортоо иргэний үнэлгээ захиалдаг боломж нь бүрддэг. Цаашдаа бол одоо хиймэл оюун ухаанд суурилсан ийм бүртгэлийн системүүд одоо бус тусад ашиглаж эхэлж байгаа. За үүнийг бол одоо үнэлэл одоо бид явсан ийм томоохон зорилт тавьж одоо ажиллах хэрэгтэй гэж бодож байгаа. Хилийн чандад ажиллаж амьдарч байгаа монголчууд ч бас бүртгэлийн үйлчилгээг шуурхай авах боломжтой болсон. За гадаад оронд суугаад 48 дипломат төлөөлөгчийн газартай улсын бүртгэлийн ерөнхий газар хамтран ажилладаг байна. Манай улс хэрэглээнд байгаа нийт эм бэлтгэлийнхээ 70%-ийг гаднаас худалдан авч байна. Үүний 30 орчим хувь нь антибиотик эзлэж байгаа нь хүнсний аюулгүй байдлаас санаа зовох асуудал болсон. За тэр тусмаа малын эмийн сангийн хэрэглээ тодорхой хяналтгүй байгаа нь байдлыг улам эргэлзээтэй болгож байгаа юм. Энэ тухай сэдвийг өдөө ажихын болонд манай сэтгүүлч Сүхбаатар өндөд бэлэн болсон байна. Оройн дөргөөс Сүхбаатар. Оройн дөргөө. За тэгэхээр энэ эмийн хэрэглээ. За дан ялангуяа энэ малын эмийн хэрэглээд одоо энэ хяналтгүй байгаа нь жоохон яг юутай холбоотой байдаг юм болов?
За магадгүй эмийн сан ороод хоёулаа жоргүй юм авах хэсэг нь бол хоёулаа хариуцлага хувь хүнтэй асуудал. Хувь хүний асуудал байгаа. Харин хүнсэнд одоо хэрэгжилж байгаа мах бол антибиотиктэй байна уу гэдэг дээр бол одоо хувь хүн яаж ч та хяналт тавих боломжгүй зүйл байгаа юм л да. Гэтэл яг хяналт тавих тэр механизм манай улсад өнөөдөр ажиллахгүй. Тэгээ манай Монголын үндэсний олон нийтийн араад телевизийн 90 сурвалжлах багийнхан баримт гэдгийг нэвтрүүлгээр өнгөрсөн намар яг энэ асуудлыг хөндсөн байгаа. Тэгэхэд малчид юу гэж ярьж байгааг одоо товч хүргэе. Бид нар өөрсдөө бас тарайгаа авч хийдгээ заримд. Бас нэг янз бүрийн өвчнөөс сэргийлэх вакцинууд бас авч хийж өргөж шүү дээ. Тэгээ малын чулаад юм гол өрсөн хийж чинь. Жарвч гэдэг юу ч одоо би одоо очиад дуулахын хөөс аавн тэгээд мэдээж нөгөө юм тарих хөөсийг аав шүү дээ. Малчид хийж төлж чадахгүй байхгүй тэр нэг. Тийм учраас малчид дуулах өгч чаддаггүй. Сая зүгээр нэг имэйлт дээр мал зарж байгаа хоёр малчин юу гэж ярьж байгааг. За малын эмийн санд ороод эм борлуулж байгаа хүн юу гэж ярьж байгаа зүгээр эндээс л харахад бодох харагдаж байгаа юм л да. Олон улсад бол энийг янз бүрээр хяндаг сайн механизмч байна. Ийм жишээч одоо байгаа. Гэхдээ бид нар энийг яаж хэрэгжүүлэх вэ гэдэг асуудал өндөр чухал байгаа. Мал амьтны эрүүл мэндийн тухай хууль бол батлагдаад 2 жил орчим болж байна. Үүнийг дагалдах журмууд нь бол хэрэгжиж явж байгаа. Бидэнд бол хянах боломж байгаа гэдэг зүйлийг ярьж байгаа. Энэ тухай яриаг одоо хүргэе. Бүтээгдэхүүнийг яг энийг дэмждэг хөндлөнгийн хяналтын механизмыг оруулж ирэх хэрэгтэй байдаг. Тэр нь бол олон улстай эмийн үлдэгдлийн хяналтын үндэсний хөтөлбөр гэж. Тэрийгээр тодорхой нутаг дэвсгэрүүдээс сорьж дээлүүдийг ямар хэмжээгээр цуглуулж авах уу, ямар аргаар шинжлэх үү гэдгийг заагаад өгсөн. Малын эмч баталгаа гаргаад явж байна. Тэгэхэд тэр хяналтын шатанд эрсдэлтэй бүтээгдэхүүн илэрх юм бол тэр бүс нутгаас тэр малын эмчээс олгосон баталгаануудыг хүчингү болгоод тэр хоригдлолт хийдэг юм. Тэгэхээр энэ нөгөө яг юм хөндлөнгөөс нь хяндаг төрийнх нь энэ хяналтын механизм бүрдэж ажиллаагүйгээс болоод явуулж байсан, малчин ч явуулж байсан, малын ч явуулж байсан. Тэнд буцаж одоо эргэж тэнд шахалт үзүүлдэг ийм механизм байхгүй болчихдог. Магадгүй бидний одоо тавган дээр антибиотик үлдэгдэлтэй, эмийн үлдэгдэлтэй мах ороод ирвэл бидэрт маш их эрсдэлтэй, аюултай. Энэ бол бүр цаашлаа генд нөлөөлөх хэмжээнд эмэнд одоо дасал болох маш хор уршигтай байдаг юм л да. Энэ бол олон улсынхан маш судалсан байдаг. Биднэрт бол байнга сануулга өгдөг. Бид ч гэсэн энэ дээр хамтарч ажиллах зайлшгүй шаардлагатай байгаа. Одоо нэгдсэн үндэсний байгууллага, ажил төрийн байгууллагын төлөөллийн ярьсныг та бүхэнд хүргэе. Ерөөсөө л одоо 2050 он гэхэд одоо нянгийн дэвсгэржилт үүснээс болоод одоо жишээлх юм бол 10 сая хүн одоо амь насаа алдах юм эрсдэл дагуулж байна гэдэг энэ тоо гараад байна. За мөн одоо бид нар нөгөө энэ өвчний эсрэг хэрэгэлдэг бидний эм маань бид үйлчлэхээ болоод байна. Тэгэхээр л бид нар нөгөө өвчнөө дарж ангаах чадваргүй болоод байна. Энэ нэг зүйлийг хэлэхэд 1900-аад оны үед таргун тахлаар ч юм уу сөрвийгээр маш олон хөвгчээсэн. Тэр яагаад гэвэл бид нар эмчилж чадахгүйсэн. Эмчлэх аргаа бид нар олоогүйсэн. Харин одоо хэрвээ антибиотикийн дасал болоод эмийн дасал болчих юм бол бас яг энэ шиг аюул дагуулах маягтай гэж байгаа. Яагаад гэвэл тэр өвчнөө оншилж байгаа ч гэсэн тэр эмийн дасал болцсон учраас эмчлэгдэх магадлал багтай. Энэ зүгээр малын антибиотиктэй зүгээр жишээ татал ярихад энэ алстай хиттэй ийм л аюултай тус зүйл. Тийм учраас одооноос бид нар сэрэмжилж хянаггүй хандах зайлшгүй хэрэгтэй байгаа. Баярлалаа. За баярлалаа Сүлбаатар. За үзэгчлээ өнөөдрийн хөдөө аж ахуйн болон та бүхэнд манай сэтгүүлч Сүхбаатар малын эмийн хэрэглээтэй холбоотой мэдээллийг хүргэлээ. Мэдээллийн цааш үргэлжлүүлж байна. Тэгэхээр мэрэгжлийн хяналтын ерхий газраас олон улсын хөтөлбөрийн сургалттай ерхий боловсролын 10 сургуулийн сургалтын чанарт шалгалт хийсэн байна. Шалгалтаар Кембрижийн хөтөлбөрийн сургалттай сургуулиуд багшийн мэрэгжилгүй гадаад багш нарыг ажилуулдаг сургалтын чанар шаардлагын түвшинд хүрэхгүй байгаа зөрчил илэрсэн байна. Кембрижийн хөтөлбөр хэрэгжүүлж байгаа гэх сургуулиуд аль бие усны зөвшөөрлгүйгээс гадна Кембрижийн хөтөлбөрийн сургалтанд хамрагдаагүй, багшийн мэрэгжилгүй, гадаад багш нарыг ажилуулдаг зөрчил илэрчээ. За нэгсэндээ олон улсын хөтөлбөртэй гэж элзэгчтэй даттагч аль бие усны зөвшөөрлгүй, ердийн болон гүнзгийрүүлсэн сургалттай үйл ажиллагаа явуулж байгааг шалгалтаар тогтоосон байна. Хамгийн гол зөрчил юу байгаад байна гэхээр зэрэг тусгай зөвшөөрлийн асуудал дээр бол одоо зөрчилтэй ийм сургуулиуд байна. Өөрөөр хэлэх юм бол өөрсдийгөө бол Бритиш өөрсдийгөө бол Кембрижийн хөтөлбөртэй сургалт явуулдгаа гэж зарлаад сургалтын одоо төлбөр мөнгөтэй ийм одоо сургуулиуд явуулаад байгаа мөртлөө яг одоо зөвшөөрлийнх нь хуудсыг үзэхээр сургалт эрхлэх тусгай зөвшөөр нь болохоор ердийн хэв шинжтэй байдлаар авагдсан ийм сургуулиуд бол байгаад байна. За энэхүү шалгалтын хүрээнд боловсролын тухай хууль заасны дагуу олон улсын хөтөлбөрийн сургалттай
ерөнхий боловсролын сургуулиуд болон төрийн бус өмчийн ерөнхий боловсролын сургуулиудын сургалт эрхлэх тусгай зөвшөөрөлд хяналт тавьж ажиллах шаардлагатай байгааг холбогдох албаны хүмүүс хэлж байсан юм. За энэ үеэр тус газраас мах боловсруулах үйлдвэрүүдэд хийсэн шалгалтын талаар мэдээлэл хүргэсэн юм а. За шалгалтаар давхарцсан тоогоор 499 зөрчил илэрчээ. За эрүүл ахуйтай холбоотой асуудал их байна доо. Одоо хүн тэнд одоо ажиллаж байгаа хүн бол эрүүл мэндийн үзлэгт орсон байх хэрэгтэй. За орчин нь бол усны асуудал байна. Хамгийн түрүүнд заавал устай байх шаардлагатай. За бохирын асуудал байна. Заавал бохирын утгатай байх хэрэгтэй. Үйлдвэрүүд бол хүмүүсийг сольж байна. Тухайлбал нэг өнөөдөр байсан мал маргааш байхгүй гэсэн. Технологич нь байхгүй болчих. Эрүүл хууч нь байхгүй болчих шээ. Үүнээсээ уламжлаад энэ зөрчлүүд нь зарим газруудаар дахин тавтан гараад байна. За илэрсэн зөрчлийн дийлэнх хувийг бэлтгэн нийлүүлэх гэрээгүй, машин халдваргүйдэх ваангүй. За мал эмнэлгийн гарал үүслийн гэрчилгээгүй, лабораторигүй байжээ. За мөн мал эмнэлгийн бүртгэл хөтлөлт хангалтгүй, зориулалтын тээврийн хэрэгсэлгүй, дотоод хяналтгүй зэрэг зөрчлүүд тус илэрсэн байна. Үндэсний төв архивын сан хөмрөгт түүхийн шинжилгээ ухааны доктор профессор Очирын 16-аас 17 дугаар зууны үеийн хусны үйсэн ном болоод гэрэл зураг, хөшөөний бичвэрийн дардас зэрэг түүхийн ховор бүтээлийг нэмлээ. Шинжилгээ ухааны ажилтны өдрийг угтаж сан хөмрөг баяжуулах ажлыг зохион байгуулжээ. Түүхийн шинжилгээ ухааны доктор Очирын хувийн хэрэгт 17 дугаар зууны үеийн хусны үйсэн ном буюу хусны үйсийг цаас мэт нэмгэн боловсруулж, бичгийн хэрэгсэл болон ашигладаг байсан тухай баримтуудыг үндэсний төв архивын сан хөмрөгт хүлээлгэж өгсөн юм. Түүний 40 гаруй жилийн эрдэм шинжилгээний бүтээл, судалгаан шижилгээний баримтууд мөн сан хөмрөгт хадгалагдахаар боллоо. Үүсийг бол монголчууд шүтдэг, биширдэг. Тэр нь хус мод бол бөөгийн тэнгэрийн одоо тэнгэрийн мод гэдэгтэй газар тэнгэр хоёрыг холбосон босоо тэнхлэг гэж үзэж шүтэж ирсэн юм байна. Тийм учраас хусны үүсэн дээр бичсэн номын эд шид хэд дахин нэмэгдэж хүчтэй болдог гэсэн ийм хуучин судартан гэж тэмдэглэсэн байна. Тийм учраас хусны үүсийг боловсруул дээр нь ном бичдэг. Номын эд шид хүчийг улам дэлгэрүүлэхэд бичдэг байсан юм байна. Энэ бол үндэсний төв архивын сан хөмрөгийн бүтээлийн түүхэн цагийг урагшлуулж байгаа чухал үйл явдал гэдгийг албаныхан хэлж байна. Хадгалалт хамгаалалт болоод судалгаа шинжилгээ хийхэд чухал нөлөө үзүүлэх юм байна. За энэ удаа очиргоон хувийн хөмрөгийн онцлог бол одоо шинжилгээ ухааны гавь зүтгэлтний хувьд бол одоо 40 жилийн судалгааны үр дүнгээ тайлгансан баримтчгуудаа бол хүлээлгэж өгснөөр бол Монгол Улсын үндэсний төв архивын сан хөмрөгийн хадгалах он цагийн хадгалах хугацаа бол урагшилж байгаа. За 15-аас 16 дугаар зуун за түүнээс урагшлах бас бүрэн боломжтой болж байна. Үндэсний төв архивын газарт 200 гаруй хувь хүмүүсийн баримт хадгалагдаж байдаг юм байна. Орон нутагт гарааны бизнес эрхлэгчдийг дэмжиж ажлын байр бий болгох зорилгоор Ховд аймагт бизнес инкубатор төвөгнөлөө. Энэ төв төгжлийн бэрхшээлтэй иргэдч хөдөлмөр эрхлэх боломжтой ажлын байрыг шийдвэрлсэн байна. 2015 онд сургалтанд сууж өөртөө зориулан оёдлын машин худалдан авснаар дэрний үед ойж эхэлсэн хөдөлмөрч нэгэн бол удвал юм. Хэдийгээр сонсголын бэрхшээлтэй ч өнөөдрийн хүртэл гэртээ зөвхөн танил хүмүүсийн захиалгаар л ойж байсан бол одоо өөрт тохирсон ажлын байртай боллоо. Би 2010 онд дунд сургуулаа төгссөн. Үүнээс хойш орд ирний уутай үйдэг байсан. Өнөөдөр олон үйлдэлтэй шинэ оёдлын машин ийм сайхан ажлын байртай боллоо. Өмнө нь ганцаараа гэртээ ажилладаг байсан бол одоо хамт олонтой болж өдөрт илүү олон хувцас ойж байгаадаа баяртай байна. Ховд аймагт төгжлийн бэрхшээлтэй ч ажил идэвхтэй хайж байгаа 42 иргэн бий. Тэдний зарим нь энэхүү шинэ Ховд бизнес инкубатор төвд тогтвортой ажлын өрөөтэй болсноос гадна хэвлэх үйлдвэр, модон болон суран эдлэлийн ажлын гутал хувцсны үйлдвэрлэж энд төвхөнжээ. 50-аас 100-аад ажлын байр бий болох боломжтой гэж харж байгаа. Зөвхөн оёдлын үйлдвэр ажилтсан байна тийм ээ. Одоогоор 8 ажилтнтай гэсэн. 8 ажлыг. Цаашдаа бол 100 оёдлчин байхад Ховд аймагтай бүх одоо оёдлын хувцсыг хийх болцоотой. Болцоотой. Тэгээ одоо чанартаа тэгээд аль болох хямдхан хувцас одоо үйлдвэрлэх гэж зориод байна. Энэ жил үйлдвэрлэгч Ховд төслийн хүрээнд 17 төслийг 400 гаруй сая төгрөгийн дэмжлэг үзүүлсэн байна. Үүний үр дүнд гарааны бизнес эрхлэгчид үйл ажиллагаан өргөжүүлж ажлын байрыг нэмэх боломжтой юм аа. Цагийн үрдийг сонгуудж байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. Тэгэхээр манад хавдрын улмаас жилдээ 4000 гаруй хүн нас орж байгаа харамсалтай мэдээ байгаа юм.
Тиймээс Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн зүгээс хор тавдраас өргөсөн сэргийлснээр хавдрын өвчлөл, нас баралтыг бууруулах боломжийг таниулан сурталчлах зорилготой хөнгөвчлөх өрөө дэлгэцийн бүрэн хэмжээний уран сайхны киног хийж байгаа юм. За киноны зураг авалтын нэг хэсэг бүгд найрамдах Солонгос улсад үргэлжилж байна. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз энэ удаагийн уран бүтээлээр аз жаргал гэдэг эрүүл мэндээс ихтэй зөвхөн хувь хүн төдийгүй гэр бүл нийгэмд эрүүл иргэн ямар үнцэнтэй болохыг залуу гэр бүлийн амьдралаар төлөөлөн харуулахыг зорж байна. Киноны зураг авалтыг бүгд найрамдах Солонгос улсын Гуян хотоос эхлүүлж байна. Тус хотын соёлын өв аялал жуулчлалын газраас зураг авалтанд дэмжлэг үзүүлжээ. Яг одоо Гуян хотын үзэсгэлэнтэй газруудын нэг болох иргэдийн амралт чөлөө цагаа өнгөрүүлдэг нуур цэцэрлэг түрээлэнд кино зураг авалт үргэлжилж байна. Танаа уран бүтээлчид Гуян хотод зураг авалтаа хийж байгаад баяртай байна. Хотын захиргааны зүгээс зураг авалт хийхэд дэмжлэг үзүүлэн оролцож байгаа юм а. Киноны гол дүр жүжигчин Цэрэн болд Баярмаа нар сонгогдсон. Гол дүрийн залуусын хайр сэтгэлээр дамжуулан хор тавдраар өвдсөн хүний дотоод шаналл, эмзэглэл, гэр бүлийн гишүүдийн амсах зовлон зүдгүр, хүний сэтгэлийн тэнхээ, зориг төвчээр гээд олон мэдрэмжийг уран сайхны кинондан илэрхийлэхийг зорьсон байна. Бидний гадаад зурагтай өдөр харцангуй бас нар гараад хүүтэн ч гэсэн бороогүй болохоор бас аятайхан байна. Зураг авалт сайхан явж байна. Зохион байгуулалт маань маш өндөр түвшинд Солонгост байгаа монголчууд маань, найз нөхд маань, Монгол телевизийнхэн маань маш их тусдын боллоо бидэнд. Тэгээ бүгдэнд нь баярлалаа гэж хэлье да. Илсан гээд хотод ирсэн зураг авалт маань маш амжилттай үргэлжилж байна. Ер нь бол зураг авалтынхаа 70% ер нь бол авчлаа. Зураг авалт маань маш сайхан амжилттай явж байна. Хөнгөвчлөх өрөө киноны ерөнхий продюсераар Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн захирал Нинжжимц, найруулагчаар Сингд орж, зохиолыг Монголын үндэсний олон нийтийн радио телевизийн нэвтрүүлгийн нэгдсэн хэлцээний дарга Эрдэнэт бичсэн байна. Банк санхүүгийн тогтвортой байдлыг хангах хадгаламж эзэмшигчдийн эрх шигшгийг хамгаалах зорилготой байгуулагдаж байсан Төрийн банк тасралтгүй үйл ажиллагаа явуулсаар 10 жил болсон байна. Тус банк нь 11.4 тэрбум төгрөгийн цэвэр ашигтай ажиллаж байна. Энэ бол харилцагч үйлчлүүлэгчдийн итгэл гэдгийг байгууллагын хамт олон хэллээ. Төрийн банк нь манай улсын шилдэг 5 банкын нэгээр сүүлийн 6 жил дараалан шалгарч байна. Мөн улсын хөгжилд хувь нэмрээ оруулж байгаа топ 100 аж ахуйн нэгжийн нэгээр сүүлийн 3 жил дараалан шалгарсан байна. Төрийн банкнд 400 гаруй хүн ажилладаг. Тус банкны хамт олон 10 жилийнхээ ойн хүрээнд шилдэг ажилтан албан хаагчтай шагнаж урамшууллаа. Төрийн банк үүсгэн байгуулагдсанаас хойш 49 төрлийн төслийн зээлийг нийт 325 тэрбум төгрөгийн одоо зээлийн багцтайгаар бол нийт иргэддээ үйлчилсэн байна. Төрийн банк нийслэл орон нутгад 500 гаруй салбар нэгж 290 ATM, 3000 гаруй картаар үйлчлэгч байгууллагуудаараа дамжуулан нийт 2.9 сая харилцагчдаа үйлчлэгээ үзүүлж байна. За миний хувьд бол 2009 он Төрийн банкнд анх тейлерээр ажилд орж байсан. За өнөөдрийн байдлаар Баянгол тооцоон төвийн захирлын албан тушаалыг хашаад явж байна. За банкны систем нийт 10 жил ажиллаж байна. За үүндээ бол Төрийн банкнд 10 жилиг ажиллаж байна. Тус банк нь анх 2009 онд байгуулагдхдаа 27.4 тэрбум төгрөгийн өөрийн хөрөнгө, 138 орчим тэрбум төгрөгийн актив хөрөнгөтэй ажиллаж байсан бол өдгөө 10 жилийнхээ ойн босгон дээр 2019 онд 3 улирлын санхүүгийн тайлангийн үзүүлэлтээр 222 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө, 2.9 их 80 төгрөгийн актив хөрөнгө, 11.4 тэрбум төгрөгийн цэвэр ашигтай үйл ажиллагаа явуулж байна. Монгол банкнаас нийт харилцагчдын эрх ашигыг хамгаалах зорилгоор арилжааны банкудад төлбөр түргэн гүйцэтгэх чадрын үзүүлэлтийг гаргадаг. Тус үзүүлэлтээр Төрийн банкнд 40 орчим хувийн үзүүлэлттэй гарсан төдийгүй маш сайн гэсэн үнэлгээ авсан байна. Цагийн мэдээллийн хөтөлбөр олон улсын мэдээлэлээр үргэлжлэн та бүхэнд өрж байна. Өнөөдөр та бүхэнд олон улсын мэдээллийг өгөхөөр орчуулж редактор Инх хамгаалан институт бэлэн болсон байна. Нарийн дүрмдээ. Баярлалаа. За тэгэхээр Америкийн нэгдсэн улс болон бүгд найрамдах талаар улс хоорондын энэ худалдааны маргаан одоо бас баггүй хугацаанд үргэлжилж байна. Одоо ямар шатандаа явж байна? За тэгэхээр өнөөдрийн хувьд бол Хятадын даргаыг энэхүү одоо хэсэгчилсэн гэрээнд гарын үсэг зурхтай холбоотой бас анхны мэдээлэл хийсэн. Өнөөдөр олон улсын түвшинд хамгийн гол анхаарал татж байна. За Хятадын дарга Ши Жинпин Америкт хийж байгаа одоо худалдааныхаа гэрээний одоо эхний шатны хилэлцээр одоо хоёр талын ашиг сонирхолд нийцсэн. За хоёр талын ашиг сонирхлын хамгийн гол нь хүндэтгсэн нөхцөлд бас худалдааны хилэлцээ хийхэд одоо бэлэн байна гэдэг байр суурь өнөөдөр илэрхийлж байна. За энэ нь бол үндсэндээ Вашингтон, Бээжин хоёр худалдааны гэрээний хэсэгчилсэн одоо нэг хувилбарыг наривчлан хилэлцээд ер нь одоо эцсийн тохиролцоо
хүрч байна гэсэн үг болохыг бас олон улсын ажиглагч шинжээчдийн хувьд бас онцолж байна. За мөн энэ асуудлаараа хоёр тал удахгүй одоо сайд нарын түвшний зөвлөлдөх уулзалтыг бас утсаар хийхээр төлөвлөж байгаа тухай мөн олон улсын хэвлэлүүд мэдээлж байна. За өнгөрсөн 7 хоногт Вашингтоноос мөн одоо яг ийм мэдээллийг өгсөн. Ажиглагч шинжээчдийн хувьд бол хоёр талын мэдээллийг харахад хилэлцээ одоо ахицтай сайн байгааг бас харж болохоор байна гэж бас дүгнэж байна. За үүний зэрэгцээ Вашингтон болоод Бээжингээс өгсөн энэхүү одоо эерэг мэдээллүүд нь Нью-Йорк төдийгүй одоо айдсан томоохон хөрөнгийн бирждэр тодорхой өсөлт авчирж байгааг бас харуулж байна. За цагаорны тэргүүн хятадын даргатай гэрээний одоо эхний хэсэгт тун удахгүй одоо гарын үсэг зурч магадгүй байгаагаас өнгөрсөн 7 хоногт мэдэгдсэн. За гэхдээ хоёр талын хувьд бол хятадын одоо Америкийн хөдөө аж ахуйн гаралтай бүтээгдэхүүн худалдан авалтаа нэмэгдүүлэх, за Америкийн хятадын бараа бүтээгдэхүүнд тогтоосон гайлын нэмэлт татварыг хэсэгжилж цуцлах зэрэг асуудал дээр байр суурийн зөрүүтэй байдал нь хിവэр байгаагч бас онцолж байна. За Америкийн хувьд бол ирэх 12 дугаар сарын 15 гэхэд одоо асуудлууд дээр ахиц гарахгүй бол хятадын ухаалаг гар утсанд нэмэлт татвар тогтооно гэсэн байр суурь нь хിവэр байна. Израиль улсад эвслийн засгийн газар байгуулах 28 хоногийн хугацаа өнөөдөр дуусч байна. Ингэснээр тус улсад дахин буюу за одоо нэг жилийн хугацаанд 3 дахь удаага бүх нийтийн ээлжид бус сонгуул явуулах одоо ийм шаардлага тулгарлаа. Улс төрийн энэ одоо тодорхойгүй нөхцөл байдалтай зэрэгцээд Израилийн ерөнхий прокурор авлах хэл ахуул, заллин, итгэл эвцэн зэрэг 3 үндсэн зүйл ангиар ерөнхий сайд Беньямин Нетаньяхуг буруутгаж байгаагаа бас мэдэгдэж байна. За одоо шүүхийн сонсгол хийх гээд хүлээж байгаа юм байна. За үндсэндээ Израиль улсад өнгөрсөн 4-р сард болсон ээлжид сонгуулиар ерөнхий сайд Нетаньяху засгийн газраа бүрдүүлж чадалгүй парламент тарж давтан сонгуулийг өнгөрсөн 9-р сард зохион байгуулсан хэдий ч одоо ийхүү өмнөх сонгуультай адил дүр зураг одоо давтагдж байна. За одоо Израилийн үндсэн хуулийн дагуу бол нэгэнт парламентод судал авсан одоо намуудын хувьд ч одоо эвслийн засгийн газраа бүрдүүлж чадаагүй учраас засаг бүрдүүлэх хэрэг ерөнхийлөгчийн түвшинд одоо шилжих юм байна. Олон улсын ажиглах шинжээчдийн хувьд давтан сонгуулийг эх оны ихээр зохион байгуулах болов гэж бас харж байна. За гэвч одоо нөгөө талдаа Израилийн хэвлэлүүд бас сонгуулийг энэ оны төгсгөлд бас зохион байгуулах болов гэж бас харж байгаа юм байна. Израилийн хууль тогтоогчид парламентод сонгуулийн пропорционал буюу хувь тэнцвүүсэн тогтолцоогоор сонгогддог гэдэг нь бас ихээхэн онцлогтой байдаг. За мөн ерөнхий сайд Нетаньяхуг хөрөнгөтэй бизнесмэнээс бэлэг авсан мэдээлэл олж авахын тулд бэлэг тараасан зэрэг зүйл ангиар буруутгаж байна. Гэхдээ одоо ерөнхий сайдын хувьд бол өөрийгөө улс төрийн золиос болж байгаа хохирогчоо гэж бас үзэж байгаагаа илэрхийлж байгаамаа. За одоогоор сэжигтэн өмгөөлөгч нараа буруутгах үндслэлээр маргаж байгаагаас шүүхийн сонсголыг явуулах өдрийг хараахан товлож чадахгүй байна. Израилийн дээд шүүх ерөнхий сайдыг одоо хэрэгт татах юм бол түүнийг огцруулах эсхийг бас шийдвэрлэнэ. За одоогоор ерөнхий сайд Нетаньяху засгийн газрын тэргүүнийг үүрэгт ажиллаа хашиж байх хугацаанд нь одоо гэмт хэрэгт буруутгахгүй байх дархан эрхийг олгох хууль гаргуулахаар эвслийн түншүүдтэйг ятгах оролдлогыг бас хийх болов уу гэж улс төрийн хүрээнд таамаглаж байна. Өдөрт та бүхэнд өнөөдөр олон улсын хүрээнд хамгийн гол анхаарал татсан мэдээллүүдээс танилцууллаа. За баярлалаа. За мэдээллийг та бүхэнд манай орчуулагч редактор Их Амгалан өгсөн бол яг одоо студид спортын мэдээлэл өгөхөөр Солон Баяр ажиллаж байна. Орой өдрийн Солон Баяраа. Орой мэд. За Баасан гарагийн цагийн үрдэд ямар сонирхолтой мэдээллийг үзэгчдэд бэлтгэж ирсэн байна? За өнөөдрийнхөө спортын мэдээнд эх оронд өрнөсөн спортын онцлог үйл явдлуудыг бэлдсэн байгаа. Үзэгч та бүхэндээ спортын 19 оны хамдын Цагийн аврах шалралт тэмцээн спортын төв ордны А танхимд 6 өдөр явж аваргуудаа тодрууллаа. Энэ удаагийн тэмцээнд 500 орой тамирчид хурдчээ сорьсон юм.
Олон улсын хэмжээний мастер болдын Бадар лагсны нэрэмжит 2019 оны Сагсан бөмбөгийн ахмадын улсын аварга шалгаруулах тэмцээн болж өндөрлөлөө. Жил бүрийн улсын аварга шалгаруулах тэмцээн ахмад мастеруудын жилдээ ганцуулдаг томоохон дурсамжит уулзалт боллоо. Энэ удаагийн тэмцээн хөдөө орон нутаг Улаанбаатар хотын нийтдээ 57 багийн шилдэг мастерууд өрсөлдөж, эрэгтэй 5, эмэгтэй 4 насны ангилал аварга багуудаа тодруулсан юм а. Монголын ахмадын Сагсан бөмбөгийн 37 удаагийн тэмцээн товж өндөрлөж байна. Энэ тэмцээний онцлог бол бидэнтэй хамт нэг баг тоглож исэн Болдын Бадар жижиг бадаа эмэх одоо багийн хамтын нэрмж тэмцээнийг хийж дуусгаж байна. Тэмцээний эрэгтэйчүүдийн 60-аас дээш насны ангилалд хобби алтан цагираг баг, 55-аас 59 наснд хобби алтан цагираг баг, 50-аас 54 насны ангилалд хобби алтан цагираг баг, 45-аас 49 насны ангилалд морьт хангай баг, 40-оос 44 насны ангилалд дорн говийн баг алтан медалийг тус хүртсэн бол эмэгтэйчүүдийн 50-аас дээш насны ангилалд нэг үе баг, 46-аас 49 насны ангилалд өмнө говийн баг, 40-оос 45 насны ангилалд алтан од баг, 35-аас 39 насны ангилалд United багууд аваргалж алтан медалийн эзэд боллоо. Манай насны ангилд бол нийт 6 баг байсан, 200 бол тоглосон. Бүх багууд мэдээж сайн багууд байсан. Хамгийн алтан медалийн төлөө ялгуу багтай тоглосон. Зоондоо тэр багтай таарсан. Зоондоо тэр багт хожигдоо зооноосоо гараад тэр бага хоцсон. Мөн насны ангилал бүрээс шилдэг тоглогчийг шалгаруулан олон улсын хэмжээний мастер болдын Бадар лагсны гэр бүлийн зүгээс шагналыг гардуулсан юм а. Шилдэг тоглогчоор Цагийн, Ламсүрэн, Дайримаа, Эрдэнэ чимэг, Болд, Лавгс сүрэн, Мөнхбаатар, Андрей Ришков, Батпүрв нар шалгарлаа. Энэ тэмцээний маань сургийг бол бид нар 9 сард сонсоод Англи улсаас манай нэг тамирчин маань ирж оролцож байгаагаар энэ бас онцлогтой байгаамаа. Өргөн цар хүрээтэй зохион байгуулагдсан энэ жилийн Сагсан бөмбөгийн ахмадын улсын аварга шалгаруулах тэмцээнд эмэгтэйчүүдийн 50-аас дээш насны ангилал шинээр нэмэгдсэн нь ихээхэн онцлогтой байлаа. Монголын үндэсний академи нийслэлийн ерөнхий боловсролын спортын төв сургуулиас 1964-1968 онуудын Олимпиад оролцож явсан ахмад тамирчтай хүлээн авч уулзаж туршлага солилтыг уламжлалтай. Энэ жилийн уулзалт өнөөдөр болсон байна. Нийслэлийн ерөнхий боловсролын спортын төв сургуулийн сурагчид 1964-1968 оны Олимпиад оролцсон ахмад тамирчидтай жил бүр уулзаж, Олимпийн наадамд хэрхэн оролцож явсан, их спортоор хичээллэх, их орныхоо нэрийг өндөрт өргөж явсан түүхээр нь бахархаж, Олимпийн тэнгэрт нэрээ мандуулсан тамирчдад хүндэтгэл үзүүлдэг уламжлалтай. Хүндэтгэлийн уулзалт өнөөдөр боллоо. Тэгэхээр энэ зөвхөн ингээд манай багш нар сурагчид энэ алдарт ахмад буурлуудтайгаа уулзаад ингээд өнгөрөх биш. Энэ бол түүхийн бас их том ач холбогдолтой. Мөн одоо энэ сурагчдын багш нарын хүмүүжил төлөвшөлт онцгой ач холбогдолтой ийм арга хэмжээ юм л да. Монгол улсаа төлөөлөн Олимпийн наадамд анхлан оролцож, эх орондоо анхны медаль, анхны түүхэн амжилтыг авчирч байсан алдартай тамирчдад спортын сургуулийн тамирчин сурагчид маань аядууны мэдчилгээ дэвшүүлэн өөрсдийн гараар уралсан ханын сонингуудыг дэлгэж ахмад тамирчдын сургаалыг сонслоо. Сургийн дууж нэрийн сонсчихсан хүмүүс үедээ өгөөгөөс чам гар байх. Ингэснээр бахархалтай өрнүүлээ бахархалтай залуучууд бол зоригтой байдаг. Тийм учраас бол эдэнд бол ирээдүйгөө зөвгнөх, ирээдүйдээ зорилгоо дэвшүүлэх их өндөр ач холбогдолтой зүйл болж байна гэж биднийг дуртай ирдэг. Ер нь хамгийн анхны одоо тамирчин шүү дээ би ч. Тэгээд анхныхаа бодоход одоо сүүлийн үед ямар байдалтай байна гэхдээ зэрэг ер нь одоо улсын хөгжил энэ залуучуудын хөгжил энэ хичнээн сайхан болж байна. Бахархалтай байна. Монгол улс анх олимпизм дэлхийн энх тайвны гэр бүл 1962 онд элссэн төвхтэй. Тухайн үеийн зөвлөлт холбоот улсад болсон олон улсын олимпийн хорооны 60 дугаар их хурлаар Монголын үндэсний олимпийн хороог албан ёсоор гишүүнээр батлаж байсан билээ.